Шимэнд соёл эрдэнэ хөтөлбөр урлаг соёл гэдэг хил хязгааргүй гүн гүнзгий ертөнцид таныг урьж байна. Оросын нэрт найруулагч Андрей Тарковскийн хэлснээр урлаг уг чанартаа үхлийг үгүйсгэх юм. Тэмч болохоор уран бүтээлч нь имзэглэж байхад ч урлаг өөдрөг хിവэр оршисоор байдаг үлээ. Хөтөлбөр зочны ярилцлагаар эхлэх болно. Бирагийн Март Монгол улсын соёлын тэргүүний ажилтан 1995 онд Монгол улсын их сургуулийг түүхч мэрэгчлэр 1998 онд соёл урлагийн их сургуулийн харьяа, радио телевиз медиа урлагийн сургуулийг телевизийн найруулагч мэрэгчлэр тус дүүргэж, улмаар 2017 онд Лондонгийн Hertfordshire их сургуульд кино телевизийн урлагаар магистрийн зэрэгээ хамгаалжээ. Тэрээр 1996-аас 2002 оны хооронд Монголын үндэсний олон нийтийн телевизэд найруулагчаар ажиллах хугацаанд богино хэмжээний кино, баримтат кино, драмын болон дуулалт жүжиг зэрэг уран сайхны нэвтрүүлгүүд олныг хийж байсан юм. 2008 оноос Их Британд ажиллаж амьдарч байгаа монголчууд залуу их хүүхэд багчуудаа үндэсний зан заншлаа өвлүүлэх төдийгүй британчуудад сурталчлан таниулах зорилгоор Лондон MNB студ болон Их Британд дахь Монголын соёлын төвийг байгуулан ажиллаж байгаа юм. Түүний 2017 онд бүтээсэн нүүдэлчдийн үрхийн эмч баримтат кино нь Холливуудын олон улсын баримтат кино наадмаас оюутны шилдэг бүтээлийн шагнал, Хьюстоны 51 дахь олон улсын кино наадмын платинум шагнал, Канадын Монтреалийн 45 дахь оюутны кино наадмын тэргүүн байр, мөн оюутны Оскарын алтан медаль зэрэг нэр хүндтэй олон шагналыг хүртсэн юм. Хүршгүй алс халын мэд санагддаг, сонсогддог байсан тэр Оскар монголчуудад улам ойртсоор өнөөдөр бүр ингээд алханд ирж л дээ. Оюутны олон улсын шилдэг баримтат киногоор шалгарч оюутны Оскар гартаад эх орондоо ирлээ Март. Ингээд үзэгчдийнхээ өмнөөс соёл эрдэнэ хөтөлбөрийн өмнөөс танд халуун баяр хүргэж нэвтрүүлгээ эхлэе. Баярлалаа. Оюутны Оскарыг бол өнгөрсөн 2018 оны 10 сарын 11-нд одоо Беверли Хиллст шагнал гардуулахаар хэмжээ болоод тэгээд тэнд гардаж авсан да. Тэгэхээр оюутны Оскар гэж жоохон ямар шагнал юм болоо гэдэг дээр бас үзэгчдэд бас жоохон дэлгэрүүлээд мэдээлэл өгөх нь зөв баха тий. Энэ нөгөө бидний яриад байдаг нөгөө Оскар кино академи биш үү? Оскар шалгаруулдаг. Тэр кино академинд иргэдээ энэ оюутны Оскар гэж оюутнууд зөвхөн оюутнуудын дунд явагддаг. Тэгээд энэ шалгарсан бол одоо Оскарынхаа жинхэнэ одоо Оскарынхаа кино наадамд өрсөлдөх эрхийг өгдөг. Тийм тэгээд оюутны Оскар гэж болгодог. Тэр ихтэй юм кино наадамтай. Оюутны Оскар хүртэжсэн маш олон найруулагч нар одоо жинхэнэ Оскарыг нь хүртэж тий. Одоо хамгийн сүүлд Спайк Ли авлаа шүү дээ. Тэгээд тэр одоо бас оюутны Оскар хүртэжсэн байгаа байхгүй. Тэгээд ингээд нийт 59 бүтээл өрсөлдөж 11 Оскар авсан оюутны Оскар авч ирсэн хүмүүсээс авсан юм түүхтэй билээ. Одоо нүүдэлчдийн эмч баримтат кино бол одоо өөрийн чинь дипломын ажил гэж байгаа шүү дээ тий. Тэгэхээр Лондон хотноо ямар сургууль суралцдгийн дипломын ажлын сэдвээ бас яаж сонгов, ямар хугацаанд яаж бүтвэ? Би Лондонд Hertfordshire их сургууль гээд тэрнийг кино урлагийн кино телевизийн урлагаар мастерын зэрэг хамгаалаад тэгээ одоо дипломын ажилтнаар нүүдэлчдийн үрхийн эмч гэдэг сэдвээр одоо баримтат кино хийж хамгаалсан. Их сургуульд мастер хамгаалах гэж орохдоо телевизийн шоу ийн гэж нөгөө төсөө танилцуулж орсон. Тэгээд эхний семестртээ явж хагаад багш нар маань зохиол мохиолын үзэд бүр одоо ингээд энэ телевизийн шоу их зохиолч их гоё вэ таалагдчих чинь энэгээр чи хийл одоо дипломын чи ажлыг хийлгийгээд ингээд зөвшөөрсөн байсан. Гинт би одоо юу бодлоо өөрчилсөн. Тэрэнд нь одоо манай баримтат киноны хичээл зааж исэн эмэгтэй найруулагч орсон. Энтхийг эмэгтэй байсан. Бас их олон шагнал хүртсэн. Тэгээд энэ баримтат киноны тухай ингээд гоё лекц уншаад бидэрчил ороод нүдэнд харагтал ярьж ирсэн чи яа би өөрөө телевиз юм. Ер нь би яагаад энэ найруулагчийн мэргэжлийг дээшлүүлж байгаа гэдэг нь Монголынхаа өв соёлыг л гадаадаас сурчлах одоо миний хамгийн том үүрэг зорилго байсан. Тэгээ энийг хийхэд юусоо баримтат кино юм биш тий. Тэгэл би ерөөсө баримтат кино ингээл багштайгаа очиж уулзаад ийм хугацаад өгсөн байж тээ гэдэг багш надад сануулад чи одоо сэдвээ олсон юм уу гэсэн чи олсон. Одоохон би бичээд аваад ингээд сэдвэр нь байдгүй. Тэгсэн чинь за тэгвэл одоо сэдв чинь байгаа юм бол одоо яхав зөвшөөрье гээд. Тэгээд нөгөө манайхан чинь зохиолоо бичээл юмаа өгөө танилцуулаад идэг согт зөгчөөд идэг сэдвээ олдгүй бүр сандраад тэгээд би Монгол руу маш олон найз нөхдрөөгөө уцтаад одоо ямар сэдвээр хийвэж болох вэ? Баримт кино хийж сэдв юу вэ гэж өөрөө нөгөө хоолоогоо учраас сэдвийн ирэлт их гарсан. Нөгөө манай дүү сумын эмч байсан юм бас.
Тэгээ манай дүү надад ингээл ярьдаг байхгүй юу. Ингээл шөнө орой явдаг, харанхуй шөнө явдаг, унаа тэрэггүй явдаг, хүний машин тэргээр ингээл ингэж явдаг гэд. Гинт тэр санаанд ороод сумын эмч яаж ажилтгийг мэдж байгаа. Тэгээ манай дүү яаж ажиллаж сонсч байсан. Ерөөсө тэгэл төсөөлөөд л би өөрөө ерөөсө зохиолоо бичсэн. Манай сургуулиас минь техникийг бүгднийг өгсөн. Чи одоо ингээд хол явж хийх гэж байгаа, баримт кино хийх гэж байгаа. Тусламж энэс өрөөд бид нар тусалж чадахгүй нэ гэдэг. Тэгээ бүх техникээ өгрээд. Баахан техник өрөөд ганцаараа бүх манай нөхөр продюсер л. Тэгээд буугаад ирсэн. Тэгээл манай хүн ба сандраад байгаа байхгүй юу? Ийм богино хугацаанд энэ ч олоогүй. Юу ямар ч бага бүрдүүлээгүй. Яаж хийх вэ гэдэг. Ихэр хугацаа эсэ. Ерөөсөө нэг 2-7 хоногийн хугацаанд ирсэн би. Тэгээл би болохоор их нутагтаа ирж байгаа. Би ямар ч байсан тэр хүмүүсээс эмч болоод хийчнэ гэж болоод синтезм хийж. Би бол их тэрэнд сандраагүй. Яхавтай тэгэл болно гэж бодож байсан юм. Тэгэл болохгүй гэж бодчих юм бол бид нар чинь нөгөө их сандруу шүү дээ. Тэгээ тэрэндээ бачуурчин гэж яагаад өөрөө их 50 байлгаад байгаа байхгүй. Би ийм зохиол бичсэн шүү. Энэ зохиол тохирхон олоорой гэдэг байгаа байхгүй би найзууд байгаа. Тэгээд ер нь буусан өдөр манай найз ахи хацтай уцтаад нэг ийм эмч байдаг юм байна. Чи сонирхгүй. Яг энэ чиний ер нь зохиолд таарж магадгүй юм шиг байна гэж эмчтэйгээ уцаар яриад. Эмч мөнийг сандарсан. Гинт би юу вэ? Би яаж одоо ийм юмд орж чадахгүй одоо урд нэгж байгаагүй гэдэг их сандраа. Эндээс 3 хоногийн дотор бага бүрдүүлээл. Тэгэл хөтөө гараа тавьчихсан. Яг тэр нүдэндээ харсан төсөөлсөн тэр зохиолын дагууга хийж чадсан уу? Бүр сайхан илүү баяжуулсан. Төсөөлөөр байгаа болохоос яг амьдрал дээр очиход тэр эмчич амьдрал илүү бүр адал явдалтай, өрнөлттэй бүр тэгээд эмч маань их сайхан олон жил ажилласан. Ер нь их сайхан төвчээртэй. Ер нь барь кинонд орж юм хийлгэх гэдэг чинь тийм амар шүү дээ. Байнга камерал ингээл тэгхүү ингэхүү гэл ингээл камер өмнө. Тэгээд эхлээд их сандраад байсан. Сүүлд 3 онсон чи манай эмч маань камер аач байгааг тоохоо байсан сайхан ажилтаа хийгээд бид нар ч бас их нөгөө баг магтаага зүгшрээд уучраа болсон. Сайхан сансандаа сайхан зураг аваад нэг бүтх юм чинь нэг саанаасаа сонио. She is the backbone of the Mongolian health service who travels hundreds of kilometers in a single day to provide medical care to 1,600 nomadic families in the Gobi Desert. Манай охин, манай ангийнхан, нөгөө манай багш нар Хүлээцсэн. гүйд их санаа зовоод байгаа надад тийм хол. Тэгээд одоо энэ юм амжуулсан бол яагаад гэвэл тэдний сэтгүүд биш үү? Яагаад ч ийм богино хугацаанд киноны зургийг аваад ирнэ гэсэн ойлголт байхгүй байгаа байхгүй юу? Нөгөө системийнх нь. Тэгэхээр би болохоор би хийчихэд ирнэ. Миний баг байгаа, миний хүн байгаа гэдэл би яриад яваад байгаа юм чинь. Тэгээд баримт киногоо бол би диплом хамгаалахад 20 минутаар хийсэн. Тэгээд багштай аваач хармантаж биш үү? Аваашид багштай үзүүлээд. Тэгсэн чинь манай багш үзчихээ дуурахгүй ингээд кино дууссан. Үгүй би бүр сандраад яатсан болоо гэд бүр. Та зүгээр үү гэж багшаа тэгсэн чинь. Өө зүгээр. Би сая ийм кино хийгээд ирнэ гэж би чамайг өстө төсөөлөөгүй байсан. Тэгээд их сайхан болжээ. Шокын байдал. Тийм тэгсэн. Тэгээд надад бол ингээд хэлэх юм юу ч алга. Ганцхан нөгөө нэг англи сабтайтл хийж байгаа шүү дээ бид нар чи тэрэн дээр нөгөө нэг үг үсгийн алдаа өөр үг хэрэгэлсэн барьсан тийм л юм байна. Тэрээс одоо кино хийсэний хувьд бол би чамтай ямар ч зөвлөгөө өгөх юм байхгүй байна. Үнэхээр сайхан болсон байна гэд. Би ер нь бол хүүхдийн эмч. Одоо бол хүүхэд доктор эмэгтэйчүүд одоо тэгэл нээсэсний эмч хүртэл шүдний эмч хүртэл хийж байна. Түүнтэй эмнэлгийн тусламж үзүүлж байгаа даа. Би ингээд нөгөө кино фестивалууд хайж явахгүй юу? Бас гайгүй юмд оруулахыг бодно шүү дээ. Жаахан одоо хэдэн мянган кино фестивал байгаа шүү дээ. Тэгээд одоо би баримтат кино төрөлд болж игэл баримт кино төрлөөр нь шалгаруулдаг. Тэгээд одоо байгаль орчны асуудал хүндсэн. Тэгээ эмэгтэй найруулагчтай эмэгтэй хүний тухай гэдэг ингээд төрөл их олон төрөл ингэж хайж явж харж агаад би оюутны Оскар гэдгийг 45 гэдэг тоон надад хамгийн түрүүнд тусч байгаа байхгүй. Би 45 настай мастерынхаа зэргийг хамгаалаа. Хөө би 45 таамаглаж энэ 45 болж байгаа минь их гоё зүгээр ч юм уу. Тэгсэн чи энэ үнэгүй их олон улсын фестивалууд жаахдаг мөнгө төлж явуулж байгаа шүү дээ тий. Тэгсэн чи үнэгүй ихэн гутанд баярлаад өөнгүү ч юм байна, надтай ажиж зууч юм байна гэдэг айгүй тэг явуулсан шүү дээ тэгээд. Тэг 700-аа шүүгч. Яг тэр мэржлийн шүүгч нар шүүгээд
хамгийн өндөр бүх хүмүүсийн өндөр оног авсан учраас би төрөлдөө олон улсын баримт кино төрөлдөө энэ чинь алтан мөнгө хүрэлгэж байгаа шүү дээ. Бусад медалууд нь байхгүй. Зөвхөн алтан медалыг яг авсан байхгүй. Please welcome this year's gold medal winner for international documentary from the University of Hertfordshire, Mart Bira, for nomadic doctor. It's my great privilege to be here, all of you tonight. I'm here with my husband who produced the film. We are truly honored to be the first Mongolians receiving this prestigious award. 2005 онд Монгол эмэгтэй найруулагч Бямсрынгийн кино бас Оскар дэвшижсэн шүү дээ. Тэр бол нөгөө уран бүтээлч нь гадны хөрөнгө оруулалтаар гэдэг утгаараа Германы гээд явсан тий. Энэ бол яг цэвэр Монгол уран бүтээлчдийн хийсэн бүтээл гэж авсан уу? Тэгсэн би Оскарт өөрөө Монгол найруулагч, Монголын бүтээл гэдгээр өрсөлдсөн. Тий. Нөгөө оюутны Оскар бол яг миний оюутны ажил гэдэг. Гэхдээ тэр оюутны Оскарт нөгөө тэр хүмүүс үг хэлэх болгондоо дандаа Монголын анхны гэж хэлжсэн аюу би ингээл орой хүнсээ аваад явжсэн чинь утас дуураад хэлж байгаа аахгүй одоо өөрөө чинь бүтээл төрүүллээ шагнал байранд авахар боллоо 10 сар шагнал гардвал өөрөө ирж чадахгүй гэдэг. Ёо бүр ингээд хүн чинь нөгөө итгэхгүй. Тэгээ би бүр та ахаад надад хэлдэй гэд. Би Монголын анхны одоо хүн болсон уу гэж оюутны Оскар хүртэж байгаа гэж би шууд асуусан чинь тийм ээ та одоо анхны оюутны Оскар хүртэж байгаа монгол хүн боллоо гэж хэлсэн. Тэр л одоо аюу гоё юмсан. Монгол улсынхаа нэрийг гарахаас гадна тэр сургуулийн нэр төрд бас нэлээд гөнөөлөлсөн баг тийм. Өө тэгэлгүй яах вэ? Энэ сургуулиас анх удаага би бас хүртлээ шүү дээ. Оюутны Оскарыг сургуулийнхаа төвхөнд. Сургууль хэдэн жилийн төвхтэй вэ? Сургууль чинь 59 онд байгуулагдсан. Найруулагч телевизийн ажил руу хизэнээс яаж татагдваа? Жүжигчин болно гэж боддог байсан. Тэгэл багасаа л кино үзээд дотор нь ингээд орчдөг шүү дээ бид нар үзэж байгаа л тэг бүр ингээд дотор нь тэг би жүжигчин болно гэж бодоод тэгээд сүмбэр сум гэж байсан чойрын 10 жилийг төгсөөд драмдээс сургууль өрсөлдөлөө. Тэгээд тэнцээгүй одоо энэ манай нэг кинонд оруулдаг жүжигчин Наранбаатар тэнцэжсэн. Тэгээд би их сургуулийн түүхэн ангид сурж байхдаа кино үйлдвэрдэр очиж кино манай дуу оруулдаг. Тэгээд юм чи юмаа кинороо татагдаад байдаг байсан. Тэгээд би түүхийнхаа ангийг төгсчөөд удаагүй байжсэн чинь радиотэндээ сургууль байгууллагдлаа. Хэд оны төгсөж вэ? Би 98 онд анхны төгсөгч. Тэгээд би энэ сургууль телевиз радиогийн дэс сургуульд орохоос өмнө би телевизэд шалгалт өгөөд би туслах найруулагчаар ажиллаж байгаа. Тэгээд би телевиз радиогийн дэс сургуульд орсон. Баатар найруулагчийн ангид ороод үнэхээр сайн багшаар. Одоо тэр би одоо энэ саяны сургуулийг төгсөхөд бол миний тэр багшийн заасан школоор л би одоо юмаа хийсэн. Үнэхээр одоо энэ сургуульд бол одоо дэлхийн маркетинг зах зээл ямар байдаг, яаж гарах юм нэтрий гэдэг юмных нь нарийн юмнууд, хууль дүрм, гэрээн яаж хийгдэх гэдэг юмыг сурж байгаа болохоос биш. Би найруулагчийн хувьд бол тэнд ороод яагаад ч гологдоогүй би үнэхээр бахархаад. Үндэсний олон нийтийн телевизийн найруулагчаар ажиллаж байсан. Одоо манай нэг эдэс шүү дээ. Хийсэн бүтээлүүдээс чинь сэтгэлд үлдсэн бэ тийм үү? За энийг би сайн хийсэн дээ гэдэг бүтээл байгаа л. Морины тарин гээд баримтат кино хийжсэн гэсэндээ Батар Гиснаа зохиолоор нь яваад тэр кино минь одоо хотл гардаг гэж сонссон. Наадмын үеэр ер нь нэлээд хэдэн богино хэмжээний кино хийсэн шүү. Нийгмийн нүгэл гэдэг зохиолоор нүгэлгүй нүгэл гэж би богино хэмжээний кино хийжсэн. Би тэгээд телевиз радиогийн дэс сургуулийн төгсөлтөд чинь драмын театрт зөрөн сэтгүүн драм хийсэн гэдэг тийм шүү дээ. Драм театр жүжиг тамирч хамгаалж байсан шүү дээ. Тэгэд их залуу байхад тэр их гоё тийм зориг байд юм билээ хүнд. Яг мэдэх дотох юм зөндөө мэдээч шүү дээ тэр чинь. Тэгэхдээ тэр их зориг тийм их имийг айхгүй хийнэ гэдэг зориг бас их тэгж хол хөтөлж би тэрхэд маш их нь сурж авсан. Багш бол намайг зөвшөөрөөгүй, би чам театрын урлаг найруулга заагаагүй, би телевизийн урлаг заасан, би чам зөвшөөрөхгүй гэдээсэн. Тэгэд ёстой нэг уйлаад гэртэн суугаад тэгээ уйлаа загнуулаад гарсан багшаасаа.
бүр тэгсэн чинь эхнэр нь араас гараад ирдэг байхгүй сайхнагч. Ямар хэцүү юм бэ? Би бүр чамайг өрөвдөөд ах юм чи яах вэ? Яасан хэцүү хөхтөө тэр заавал чижиг жүжиг тавьж яах гээд байгаа ингээд. Тэг бис энийг л хиймээр байна гэд. Та надад туслаач гэд би. Яагаад заавал энэгээр Ерөөсөө тэр Патриксмаг зохиол намайг ингээл өглөө битэр нэг хамт ондгийн өглөө хичээлдээ гарах гэсэн чинь зохиолоо уншигддаг байхгүй. Тэгсэн чинь ерөөсөө ингээл нүдэнд ингээл кино шиг харагдаад нөгөө зохиол нь. Ямар гоё юм бэ гэл их дотор нь орчдөг ш. Тэгэл би ерөөсөө яадгийс чадахгүй шээс би үзье. Яаж хийдгийг ч сурыг гэж зоригсон л та. Тэгэд Баатар найруулагч маань л одоо яг л нөгөө жүжигчтэй тайсан дээр дуудаад найруулга бүх юм хийж байгаа. Би ажиудсан суугаад яста театр дээр тайсан дээр юм хийн. Тэр найруулагч хүн гэдэг ямар их мэдлэг юутэй байх хэвээр ингээд тэр химийг л одоо сурж л авсан. Тэрнээс биш би бол тэрийг тавиагүй. Яг хөө зоригндоо би ярих сайн юм сурж авсан. нүүлжтийн өөрхийн эмч өөрт чинь цааш хийх бүтээх маш их урам зориг өгсөн байхаа. Талгаад чинь олон бүтээлүүд байгаа ах та. Тэгээ сая нэг оюутны Оскар авах гээд тэр их мундаг одоо академи, кино академи одоо шүүгч нартай ингээд тэргүүн гişүүдтэй нэгээд уулзаад бидний бүр тосны хүлээж аваад хүлээ авалтанд оруулаад ингээд бүхэл бүтэн 7 хоногийн програмаар явсан. Волтсны студио үзвэл ингээд маш их том продюсер, найруулагч нар ирж биднэрт яриа гээл ингээд бүр ингээд яг л одоо маргаашийн Оскарыг эзэлж хүлээж байгаа авч байгаа байхгүй бидний. Тэгээд тэгж явж байхдаа би их олон хүнтэй танилцсан. Ер нь урд нь ингээд бас энэ зөвхөн оюутны Оскар биш олон улсын наадам бас миний нэлээд наадам төрүүлжтэй шүү дээ миний кино чинь. Ямар студиудад орж төрүүлсэн бэ? Хамгийн анхных нь Холливуудын олон улсын баримт киноны наадамд шилдэг оюутны бүтээлээр авлаа. 51-т Хьюстны олон улсын кино наадамд Platinum гэдээ бас мундаг дээд шагналтын авлаа. Тэгээд нөгөө Монтерилийн 49-т наадамд бас шилдэг оюутны бүтээлэргээд Канны фестивалд өрсөд тэг би киногоо гаргах эрх авчид би тэнд киногоо гаргасан. Тэгэл ингэж явсаргал тэгээд тэр оюутны Оскар сүлдэнэ гэдэг Оскар төрөлцсөн. Тэгээд энэ их процесс би өөрөө яваад тэр наадмууд чи явж оролцоод тэр киногоо үзүүлээд тэр уран бүтээлчтэй чи уулзаад нэг сургууль төгссөнс их юм сурч авт юм байна. Одоо би дараагийн бүтээлээ бас бүрэн хэмжээний баримтат кино Холливуудын продюсертай хамтарч хийхээр судалгааныхаа ажлыг хийхээр ингээд ирчээдэнд одоо тэр киногоо бүрэн хэмжээний одоо бас нүүдэлж яхахгаа сурталчилсан баримтат киногоо дагнчийн тэгээд энэ сайхан төгс соёлоо төмөнд үзүүлж энэ байгаа юмараа бахарж хийх одоо уран бүтээлчийн хувьд бол өөр гэж боддог. Өөрөө чинь сая төгссөн сургуульд бол Монгол оюутан өмнө нь ч бараг байгаагүй юм шиг байна. Өөрөө ганцаараа одоо Монгол оюутан байв уу? Тэгээд ер нь 45 насны дараа мастер хамгаалалт гэдэг бас тэр нөгөө зоригийн асуудал байгаа ахал та. Тэгэхээр одоо манай залуучууд байдгийм үү? Энэ сургуулийн үе таалга яаж нээлттэй байдгийг? Урлагийнхаа энэ сургуультай би бол энэ кино телевизийн урлагаар мастер хийсэн анхны монгол оюутан байсан. Тэд нэрч бүр хэлжсэн анх ерөөсөн монгол хүнтэй уулзаж чинь монгол оюутан төгсөж чинь гэдэг. Тэгээд тэр сайхан бахархалтай юм билээ. Би 3 охинтой. Охтууд маань одоо нэг нь хуулиар бакалавра төгсөх гэж байна Лондонд, нэг нь олон улсын харилцаагаар Бээжинд мастер ээж. Тэгээ би огт тэг миний нэг гол тавьсан зорилго нь одоо дандаа огттой болохоор янз бүрийн юм ингээд шантраад одоо амьдрал ингээд нэг зарсан зорилгоос боцчих вэ гэж их хүний үед би их айж байгаа байхгүй. Тэгээд би тэр огтудаа үлгэр жишээ үзүүлэх гэж. Огтудаасаа төрүүлж би энэ мастер гэдэг юм хэдэн насанд ч хамгаалж болдгийм байх. Хүн зорих юм бол зорьсон юм а хэдэн насандаа ч хийж болдгийм байх гэж. Огтудаа баатар болох гэж л одоо зүтгэсэн шүү дээ. Тэгээд огтуд маань үнэхээр бахархсан. Тэгэхээр та үнэхээр огтудаа баатар яаж төдийгүй олон эмэгтэйчүүдэд, уран бүтээлчдэд, найруулагч нарт урам зориг өгсөн баатар юм сайхан эмэгтэй найруулагч байна. Ингээд удахгүй Оскар атгаад ирээрээ. Баярлалаа. Тэсээ. Ингээд соёл эрдэнэ хөтөлбөр маань үргэлжилж байна үзэгчтэй. Урлаг гэдэг бидний амьдарч буй цаг үеийн соёлын болон сэтгэлгээний илэрхийлэл болж байдаг. Гэхдээ агуу урлаг хэд хэдэн соёлыг дамжин мөхрөх чадвартай байдгаараа ялгаатай. Ийм нэгэн агуу бүтээл болох романтизмын үеийн сонгодог балет Жизелийг соёл эрдэнэ хөтөлбөр онцолж байна.
Жизэл балетын ялгаа нь бусад балетуудаас бол одоо утга уянгийн одоо балетын оргил, балетын одоо совдон шигтгэ гэж нэрлэгддэг. Ерөөсөө тэр хүний сэтгэлийг хөдлөсөн, догдлуулсан чухамхөө үнэн зөв тал руу зөв хүмүүст төр хүнийг чиглүүлсэн одоо ийм л утга санаа хэлж өгдөг шүү дээ. Жизэл гэдэг бол иген хайр, ариун хайрын одоо домог түүх болсон ийм сэдв юм ба. Одоо энэ зохиол зохиогсноос хойш 170 80 жил болж байна. Тэгэхээр энэ хооронд бол хүмүүс маш их үдсээр байж идэг. Францын нэр төгжмийн зохиолч Адольф Шарл Адааны Жизел хайр дурлалын мэгнэлт балет нь анх 1841 оны 6 дугаар сарын 28-нд Парисын хөгжмийн академийн театрт тоглогдож байжээ. Хоёр үзэгдэл бүхий энэ балетын цомнолыг Францын зохиолч Сен Жорж, яруу найрагч сэтгүүлч Теофил Готинаар хамтран бичиж, Жин Кароли Жюлс Перонаар дэглэн тавьсан юм. Жизел анх тоглогдсон цагаасаа үзэгчдийн талархлыг хүлээж тухайн жилдээ 150 гаруйдаа тоглогдсон юм. Үүний дараагаар 1842 оны 3 дугаар сард Лондон, 12 дугаар сард Москва, 1843 оны 1 дугаар сард Милан зэрэг хотуудын тайзнаа тус тоглож байжээ. Харин манай улсад анх Лавровскийн тавилтаараа 1979 онд тайзнаа амилж, түүнээс хойш жил бүр тоглогдож байгаа юм. Тэгэхээр балет гэдэг бол эртний урлаглалдаа ерөөсөө хүн төрлөختөн үүсэл ингээд бөөнөрөө хүн одоо нийгэмшээд амьдарч ирсэн тэр үеэс л үндсэндээ бүжгийн хөдөлгөөн эхэлсэн гэдэг нь шүү дээ. Сонгодог балет бол хүмүүсийн хөдөлгөөнийг эрэгтэй эмэгтэй залуу хүмүүсийн уян хатан хөдөлгөөн бие билдрийн гоо сайхныг илтгэж харуулж ядг юм урлаг байдаг. Тэгээд энэ маань орчин үеийнхээс ялгаатай нь юу гэхээр илүү дээшгээ тэмүүлсэн. Тэнгэр лүү тэмүүлсээр байгаад хуруундаа гарцсан гэж шоголж ярьдаг шүү дээ. Тэгэхээр энэ бүжгийн урлагийн хамгийн дээд хэлбэр нь. Энэ романтизмын сонгодог балетууд бол балетын жүжигчүүнд маш их юм өгдөг. Одоо ухаандаа хунтур гэдэг балетын жүжиг, жизэл гэдэг балетын зүгээр тэр хүний балетын мэрэгжлийн жүжигчний бүжиглэх ур чадвар тийм ээ энэ бүгдийг харуулж чаддаг. Тэрнээс гадна одоо дүр товлох жүжигчний ур чадвар шаарддаг. Энэ хоёр талаараа бол одоо хүнийг одоо жинхэнэ энэ сонгодог романтизмын балетаар одоо хүмүүжсэн тэрнгээ боловсрсон тэр тоглож байсан улсууд гэдэг бол үнэхээр одоо сонгодог балетын урлагийн одоо жинхэнэ мэрэгжлийн хүн болж чаддаг байхгүй юу? Балетын жүжигчний хувьд одоо тэрхүүн зэргийн гоцлооч гэсэн одоо алдрыг зөвсөн хүн болгон энийг одоо бүжгэлдэг. Энийг бүжиглэхийн тулд ч гэсэн тэр цолны одоо явдаг баг. Энэ жүжигийг одоо мэрэгжлийн хүний хувьд бид нарт хийн гэдэг нь маш их шалгуур хариуцлагыг оноож байгаа. Игшгэлэх хөгжим тоцорчихгүй юмсан. Ерхэд энэ жүжиглэх болгондоо балетынхаа дүрийнхаа жүжигийнхаа оптимизмыг алдагдуулчихгүй юмсан. Амьсгаа даран суугаа үзэгчдтэй сэтгэлд нь хүрэхээр хийчихсэн гэсэн маш өндөр хариуцлага бас үргэлж дагаж байдаг л да. Жизелийн хөгжмийн зохиолч нь Адольф Шарл Адан гэдэг ийм нэг хөгжмийн зохиолч байгаа. Тэгэхээр энэ хүн бол олон 10-аад дуур бичсэн, балет бичсэн, ер нь хөгжмийн төрөл болгон бичижсэн л да. Тэр дундаа Жизел гэдэг энэ балетын хөгжим бол тэр хүний нэрийг сонгодог урлагийн түүхэнд мөнхөд авч үлдсэн ийм балет байдгийн. Алдарт Адааны хөгжим юугаараа сонгодог вэ? Юугаараа алдартай юм бэ гэж бодохоор зэрэг миний хувьд яг энэ жүжигийг амлуулж ирсэн хүний хувьд үнэхээр сонсох тусам жүжигчний талаасаач, бүжигчний талаасаач маш ойлгомжтой. Тэгэд үнэхээр уянгалаг гайхамшигтай хөгжим.
Ер нь 18 дугаар үеийн сүүлч 19 дугаар зууны эхний үеэс эхлээд урлаг одоо энэ романтизмын үед бүжгийн урлаад нэг шинжилэл хийсэн хүн бол Жан Жорж Навер гэж Францын валентсэр гэдэг. Тэр хүний шинжилэлээр одоо энэ бүжгийн урлаг гэдэг валет гэдэг бол том жижиг бүтээх ёстой гэдэг. Тэгээд тэр үеэс эхлээд ингээд тавигдж эхэлсэн юм байхгүй юу? Романтизмын үеийн тэр үеийн оргил валетнууд бол одоо хунтнуур, сэлфид, жизел гэл одоо хамгийн ийм гурван том бодод байна шүү дээ. Жизелийг би тэгээд 1979 онд тавих санаатай байсан юм. Тэр үчирээ би ушаан дарамтанд байлаа л да. Өөр хүнээр юм тавиулдаггүй дандаа өөрөө тавьдаг гэж намайг чинь шүүмжлээд заавал өөр хүнээр тавиулдаг болохоор хойноос нэг эрбититер багш флораг хайдааны гэж нэг эмэгтэйг асар лавроскын тавилтыг хуулбарлан тавихаар нөгөө чинь цаасан дээр биччихсэн бүх юм орж ирээд тэгээ ерөнхийд нь нэг 1979 манайд хуул тавьсан юм л да. Тэрнээс хойш одоо өдөө хүртэл жил болгон одоо ч тоглож байгаа. Миний хувьд бол дөр бичгийн эрдмийн театрт балетын жүжигчдийн ороод хийсэн 2 дахь гол дүрийн маань нэг. Госол бүжигчний хувьд бол хөшиг нээгдээл анх Жизел гарч ирээл үзэгчдээс хаалга хэн тагшуу гэж гарч тойржгүй үхээс ахвалаад хамгийн сүүлдийн хөшиг хаан хаатал одоо нэлээд олон одоо жижиглэлтийг харуулж уг түүхээ ярьж байж ингэж ачаалтай бүжгэлж байж ингэ дуустдаг л да. Одоо хонтур гэдэг бол одоо балетын жүжигчний сонгодог арга барил ямар байна вэ гэдгийг шалгаруулдаг. За Дон Хот балетын жүжиг гэдэг чинь яадаг вэ? Тэр бүжигчний бүжиглэх техник, ур чадварын шангадаг гэх мэтэр. Жизел гэдэг балет бол тэр жүжигчний жүжиглэх ухаан гэдгийг жүжигчнээс шаарддаг. Ийм л орлого байна. Агаарын өсөлт шилжүүлж биентэй дамжуулж ингэж тойрчгүйгээд дараа нь хөв хүлдүү ингээд амьгүй сүнс болоод авс руугаа ороод ингээд амьдралын мөн чанарыг ойлгоод тэгээд тэр уянгалаг гайхалтай хөгжмийн урсгалд дүүлэн дивээд эргэлдэж үсэрч хараагаад энэ үнэхээр мэрэгчлийн хувьд бол гайхалтай. Тань ингээ балет харах юм бол тэд нар ямар ч юм ярихгүй бараг л одоо нэг пантомим гэж байдаг тийм ээ. Нөгөө үг хэл баахгүйгээр дүрсэлдэг юм бие хөдөлгөөний урлаг байж шээ. Тэрийг түлхүү гаргаж ирсэн. Дээрэс нь хөгжим заавал байж мимикийн тийм ээ. Тэр хүний тухайн балетын жүжигчний тэр мимик гар биеийн хөдөлгөөн тэрийг утгажуулсан ийм цогц жүжиг. Одоо хөгжмийн зохиолчид лид тембр гэж ярьдаг. Тухайн дүрдээ оноосон хөгжмийн зэмсэг гэсэн үг. Шарл Адам болохоор флейт хөгжмийн зөөлхөн намун ихсгэлгээгээр Жизелийг илэрхийлээд байгаад иддэг. Эсвэл тэнцээ Ханс гэдэг нэг залуу гарч ирж штэ тийм ээ. Тэр Хансыг бол эсрэг талын дүр учраас маш хурдцтай тэр бас контрбас юу гэдэг нь тийм шуургалсан хөгжмөр илэрхийлээд байж байгаа. Эсвэл тэр Альбертыг болонгод Альберт гэдэг их сайхан залуу Жизелийг хуурах гэж гарч ирсэн биш. Тэр Жизел хайртай болоод гарч ирсэн учраас тэрийг бол эсрэг тал биш эерэг талын баатар болгож хөгжмөр илэрхийлсэн байж байгаа байхгүй юу? Гол дүр нь 3 дүр л байдаг юм. Нэгдүгээр нь Жизел гэж нэмэгтэй Альберт Ганс гэж. За энд одоо гол дүрд анх тоглосон хүн чинь манай ардын жүжигчин оюун. Альберт нь тэрний партнер Батцайхан, Осрын Батцайхан гэж байсан. Ганс нь Батхөрл. Ийм 3 хүн л голж үлдсэн. Тэгээ энэ чинь гол дүрээс гадна тэр Велис гэж ярьдаг одоо сүнсний дүн тухай. Тэрэнд нь одоо энэ корто балет хийж ирдэг шүү дээ. Мас жүжигчд маш их үүрэг үүсдэг байхгүй юу. Тэрэнд нь одоо
манай бүрэлдэхүүн дүүрэн байсан учраас бүрэн хөрөлцөөтэй их сайнаар одоо сайхнаар одоо тавигдсан ийм л өчгтэй байгаа юм. Тэгин чинь маш хэцүү гэдэг нь мэдэж байгаа юм бол манай аюунаа ингээл анхаж үзэл тэгэл ингээл тоглоход нь тэгэл ухдаг штэ тэгш надад зүрх нь хэлбэрээд чи бити худлаа өгөхөд гэхлээр би өгч үзээгүй чи яах юм гэж бас тэгж ярьдаг байсан байхгүй чинь. Тэгэл тэр нь тэгж дахин гэж ясаа тэр дөрөд нь ороод тэрэндээ одоо жинхэнэ хүнд одоо нас урж байгаа харагддаг байхгүй юу. Тэгээ анхны уран бүтээлчдээс одоо хамтарч бүжиглэгч бас аж авсан надад тохиож ирсэн. Миний намайг Жизель бүжиглж байхад анх одоо ганс болж ирсэн соёлын тэргүүний ажилтан Батхүрл ах маань байна. Одоо гавьяач үчирчин отхон юм ах. Тэр одоо хамтран бүжиглэх тэм завшаан зохиож ирсэн. Тэднийхээ тайзан дээр зүгээр нэг гарч ирээ зогсдод нь хүртэл одоо ямар гоё юм бэ? Үнэхээр л ийм хүн байсан болов гэтэл одоо бодогддог байсан уран бүтээлчд бас би үзэгчдийн яриагаар дараа нь сонсоход одоо Жизелийн Альбертад манай Осрын бат сайхан бол маш сайхан зохидог байсан гэж ярьдаг. Түүний зүгээр гүйж гарч ирээд ганцууныхаа товчийг товчлоход ихэмсэг зогсож байгаа нь хүртэл их хүрдэг. Үнэхээр Альберт ийм л байсан баг гэж үзэгчд дүнэлт өгсөн байдаг. Жизель балетын нэгдүгээр үзэгдэл бол ер нь ардын тосхны үйл амьдрал харуулж байгаа учраас ардын бүжгийн хэсгүүд байдаг. Одоо ардын бүжгийн хэсгүүд нь болохоор зэрэг заавал манай хуран дээр гардаг пуант готлох шаардлагагүй тариачны бүжиг гэдэг. Тариачин хүмүүс яаж одоо тэр үед баярладаг байсан тийм бүжгүүдээс гадна бас найз охтуудын бүжгээр тэр үзэгдэл чимэгддэг. Ингийн даруухан охин дурлаад тэгээд язгууртан гаралтай одоо тэр залууд хууртагдаад гэж хэлж болох юм уу? Хууртагдаад гэж байгаа юм шиг харагдж байгаа боловч үн сэтгэлээр тэр залуу бас хайртай байсан. Өөрийгөө гүн язгууртай гэж хэлээгүй боловч тэгэд хамаг эмнэл нь үүнээс үүддэг байхгүй. Хурмаа хийж амжаагүй ертөнцийн мөнх бусыг үзүүлсэн одоо октийн шарл Европт байдаг гэж сонсоод тэндээс үндэслээд энэ зохиолыг цомлыг бичиж бүжгээр амьлаж ингээд балет болсон түүхтэй юм аа. Одоо өрнөн техниктэй түүх дом, үлгэр домогт нь байдаг байна шүү дээ. Виллис гэдэг маань үндсэндээ хий үзэгдлүүдийг хэлээд байгаа. Тэгэхээр тэр дандаа муу талын, эсрэг талын дүрээр биш, эерэг талын дүрээр гарч ирдэг. Үнэхээр одоо нэг хүн одоо ягаад хайрлалаасаа зүрх нь өвдөд ингээд нас орж байгаа тийм ээ. Тэгээ энэ чинь их сонирхолтой байхгүй юу? За одоо цааш нь юу болох нь вэ? Тэгээ дараа нь юм зүтлөө гарсан чинь оршуулган газар. Тэр оршуулган газар сүнслэг гарч ирэх бүжиглээ. Инфляци хүний сонирхол одоо маш их татагдж байгаа шүү дээ. Тэгээ дээр нь тэр чинь их гоо сайхан тэр сүнслүүдийн одоо ич чадал тэр дээгүүр нисээд явж байгаа, доогуур явж байгаа энэ тэр бүх юмуданд одоо сүнслүүд яваад нэг алгуулаад нэг гарч ирээл. Тэш энэ талаараа бол одоо маш их сонирхолтой болж байгаа үзэгчд. Нөгөөдгөл философт нь байдаг диалектик хууль нь тэнд явж байгаа. Үүсгэл хууль гэж гэдэг тийм ээ. Энэ нь эерэг талын баатар, энэ эсрэг талын баатар. Одоо тэр нэг нь Ханс эсрэг талынх, нөгөөх нь Альберт манай талын тийм ээ. Эерэг талын. Энэ хоёрын зөрчилдөөн дунд Жизель нас бараад дуусчихсан. Энэ чинь л ерөөсөө
Өрнийн урлагт байдаг байнгын зөрчилдөөн, тэмцэлдэн, үгүйсгэл тэр бүхэн. Тэр бүхний явцад, тэр зөрчилдөөний явцад нөгөөд хүний сэтгэлийн дотоод сэтгэлийн уянга гэдэг юм тэнд уран сайхны хөгжмийн хэлээр гарна гэсэн тэнд гараад ирсэн. Жизель балет тоглохын өмнө бид маш их сэтгэл зүйн хувьд ч гэсэн бэлтгэлтэй байдаг. Би бол тоглолтынхаа өмнө бараг нэг хоногийн өмнөөс дууга хурааж үргэлж одоо сэтгэл зүрхэндээ энэ аяа их шиглүүлж хөдөлгөөний хянаж тэгж байдаг. Зүгээр нэг харцтай жишээлбэл нэг үзий ядалт эсвэл тэр солио орол эсвэл сүнс болчоод хөлдөө хоосон хилээч гэсэн зөвхөн хөдөлгөөний одоо илүү их амплитуд цар хүрээ харуулсан тэр хөдөлгөөнүүд гээд маш олон зүйл байдаг болохоор зэрэг тэрийг үзэхэд үнэхээр эргэж давтаж үзмээр санагдаад идэг гэж хүн болгон хэлдэг. Миний хувьд ч гэсэн хичнээн олон удаа сонсож байгаа, харж байгаа, үзэж байгаа ч гэсэн үргэлж үзэхдээ дуртай байдаг. Олон улсын уран бүтээлчдийн өдрийг тохиолдуулан уран бүтээлч хүний мөн чанар хийгээд бүтээгч оршихуйн онцлогийн тухай сурвалжилгыг соёл эрдэнэ хөтөлбөр хүргэж байна. Эрт үеэс өнөө хүртэлх урлагийн түүхэн замнал олон үзэл хандлагаар хөгжөхдөө урлагийн өвдөс шийдэн огт өөрчлөгдөөгүй юм. Харин тэрхүү өөрчлөгдөшгүй гоо таашаалыг бүтээгчд нь уран бүтээлчид үлээ. Жил бүрийн 4-р сарын 3-ны өдрийг олон улсын уран бүтээлчдийн өдөр болгон тэмдэглэдэг. Энэ жил манай улс уран бүтээлчдийг хүндэтгэн алдаршуулах зорилготой тус өдрийг 2 дахь жилдээ тэмдэглэн өнгөрүүллээ. Урлагийн төрийн болон төрийн бус байгууллагууд хамтран зохион байгуулсан энэхүү хүндэтгэлийн арга хэмжээг тохиолдуулан ногоон хэвсний ёслол, Монголын шилдэг уран бүтээлчдийн хүндэтгэлийн тоглолт зэрэг олон үйл ажиллагаа зохион байгуулагдсан юм. Уран бүтээлч хүн гэдэг бол байглаас өөрийн гэсэн өвөгдөлтэйгээ ирсэн хүн төрлөختөнд гэрэл гийгээ эерэг тэр мэдрэмжийг үүсгэж улс их орноо түүчилж явах энэ хүмүүсийг бол уран бүтээлч гэдэг баха гэж бодож байна. Хүн төрлөختний бүхэл амьдралын тийм утга уянгалаг байдлыг бий болгож байдаг нэг тийм хэсэг бүлэг тамилтаар ирсэн олсоод юм шиг санагддаг байхгүй. Хүн төрлөختний бий болж амьдарч байгаа ухааныг гайхамшигтай бүжгийн хэлээр, хүний авиа сонсгол хөгжмийн хэлээр, хүний ярианы хоолойг дуу хэлээр сонсгодог нь бол уран бүтээл хүн гэдэг мөн чанарын их гэж би ойлгодог. Өөрийнхөө амьдрал бөгөөд ажилдаа үргэлж одоо манлайлагчл байх ёстой гэж би хувьдаа боддог. Өөрийнхөө уран бүтээлийг өргөн олон түмнээ толилуулж танилцуулахын тулд төрдөг баха гэж би боддог. Уран бүтээлч хүмүүсүүдээ альва хийж байгаа бүхэл бүтээл нь дэлхийн хэмжээнд нэг хэлээр яригдаж, нэг хэлээр ойлгогддог. Уран бүтээлчид нэгэн монгол хэлээр, нэгэн хятад, нөгөөх нь герман, нөгөөх нь франц хэлтэй байсан ч гэсэн бид хөгжмөө аваад тоглохоор яг хүний дотоод сэтгэлийн нэг хэлээр ойлгуулсан гэж тоглодог. Олон улсын хэмжээнд уран бүтээлчдийн өдрийг тэмдэглэж байгаа гэдэг бол их дэлхий нэг сэтгэлтэй, нэг хэлтэй байгаасаа гэсэн санаа байх гэж би боддог. Бас энэгээр дамжуулаад Монголын бүх уран бүтээлчид бас бүгдээрээ сайхан гоё нэгдэж, энэгээр дамжуулаад ард түмнээ соён гээгөөрүүлж, тэдний дотоод сэтгэлийг хөгийг нь аягүй гоё сайхан тэгшлэж ингэж чадах юм бол бас бид хүнийг бас өөрчлөх чадaltaй. Уран бүтээл гэдэг маань өөрөө бас маш том хүчтэй, энерги дагсан, хэмнэлтэй, хөгтөө. Хүн зан олныхаа гайхамшигт үндэстэн яснуудынхаа уламжлалт ардын урлагийг яс маханд нь шигсэн хүнлэг ухааны урлагын сэтгхийг ерөөл магтаалтай, бүжгийн тэгтэй, хөгжимтэй, дуутай, найралтай бид мөнхлөн үлдээдэг. Энэ үгээрээ л бас нэгэн онцлогийг урлагын ухаан гэдгээрээ хүн гэдгээрээ бид ойлгож байгаамаа. Ганц уулздаг уран бүтээлчдийг
нэг өдөр ингэж бие бинийгээ олж харж уулзаж уран бүтээлийнхэн сайн ирээдүйн тэр хийж бүтээх гэж байгаа зүйлийн талаас ингэж ярилцаад ингэ байж гин гэдэг бол тэднийг ингэж одоо үнэлжтэй баярлуулж ингэж магтааж одоо тий уран бүтээлчдэд маш их одоо сэтгэлийн урам дэм өгч штэ. Энэ өдрийг тэсэн ядаг хүлээдэг ийм сайхан баярт мөч яалтч хүмүүн боллоо. Энэ жилийн олон улсын уран бүтээлчдийн өдөр ногоон дэлхийгээ хайрлын ураандаар явагдлаа. Байгаль дэлхий бол хүн төрөлхтний төрж өсч буй цорын ганц зүйлийн учир. Их дэлхийгээ хайрлан хамгаалах үйлс нь хүн бүрийн үүрэг хариуцлага юм. Уран бүтээлчид өөрсдийн бүтээл төрөвлөөрөө дамжуулан олон түмний оюун мэлмиг гээрүүлэх үүрэг хүлээдэг учир энэ жил дэлхийн нийтийн тулгамдж буй асуудал болох байгаль экологийн сэдвийг онцолсон юм. Өнөөгийн цаг үед тойрож байгаа уран бүтээлчд маань энэ цаг үеийнхээ өнгө төрхийг тэгээд бас гэрхай хурц тийм торгон ухаанаар бичиглэн үлдээгээд хойч үедээ дамжуулах нь бол өнөөгийн бидний үүрэг. Тэгэхээр энэ тухай бол одоо өмнөх үеийн уран бүтээлчд хэлсэн байдаг тийм ээ. Өвөг дээдсээсээ бид эх орноо хүлээж авсан үрээч та хүлээлгэж өгнө гэд гайхамшигт яруу найрагч чичротын дэвшүүлээр найрагчийн үг байна. Түүний тулд бол бидний хурц үзэг хурцаас хурц улам хурц байх ёстой гэж би бодож байна. Ногоон дэлхийгээ аварья гэж эхийн сүйтэй адилхан энэ дэлхийгээ бид хайрлах ёстой. Тэр тусмаа уран бүтээлч гэдэг хүн бол бид нар зөвхөн дуулдаг, хөгжимддэг, бүжгэлдэг сэтгэхүйн уцууд биш юм. Бид нар гүн ухаанаар хүний бие бүтээж өгсөн урлагийн ухаан, байгаль ертөнцийн бий болгож өгсөн гайхамшигт байгальтай өнөөдөр амьдран жагж байгаа. Уран бүтээлч хүний бүтээл байж ээж бас их дэлхий бас амар амгалан сайхан байдаг. Би боддог уран бүтээлч хүн бол альва уул уурхай биш, газрын баялаг биш, бид дандаа дотоод ертөнц рүүгээ уусаж орж бид өөрөө өөрсдөөсөө хамгийн сайхан бүтээлийг одоо олдурлаж олон түмэнд гаргадагаараа илүү онцлогтой. Тийм учраас бидний бүтээл дандаа үзэгчдэд аз жаргал бэлгэлж яадаг. Уран бүтээлч хүмүүсд бол одоо юмыг олон өнцгөөс нь харж чаддаг. Одоо 3D, 4D, бараг 6D гэрч харж чаддаг тийм улсууд учраас энэ амьдралыг олон талаас нь харж тий олон байдлаар нь одоо хүмүүсүүдэд үзүүлэхэд тэр хүмүүсүүдийн одоо өөрийнх нь тэр одоо тархины одоо давтамж тий давтамжинд бол маш гоё шин тийм одоо мэдрэмжүүдийг өгч байгаа шүү дээ тий. Тийм болохоор урлаггүйгээр бол хүмүүс бараг оршин тогтно гэхэд бол аюу хэцүү. Олон улсын хэмжээнд их дэлхийтэй хайртай альва улс үндэст нь хамгийн түрүүнд соёлыг түлхүү хөгжүүлдэг. Соёл дуу хоор, шоу, мөн бусад инновацийн төрлийн соёлтой холбоотой бүхэл бүтээгдэхүүнүүдийг хөгжүүлснээр тэрийгээр дамжуулаад ямар ч уул уурхайгаас олох орлогоос илүү орлогоо олох боломжтой. Уран бүтээлчдийн хувьд болохоор их дэлхийг ногоон байлгая гэх юм бол хангалттай бид өөрийнхөө уран бүтээлийг хийж байгаа. Цаашдаа одоо олон улсын хэмжээнд уран бүтээлчдийн энэ сайхан баярыг тэмдэглээд бас уран бүтээлээсээ хөгжүүлэх юм бол энэ бол бидний хувьд бол их дэлхийг хайрлах, хамгаалах, ногооноор байлгах ийм том үйл хэрэг мөнөс мөн.
Эрдэнэ хөтөлбөр Монголын үндэсний олон нийтийн телевизийн 1-р сувг болон цахим орчинд Facebook, YouTube хуудаснаа хамт байгааг дуулгая. 14-өөс 17 дугаар зууны Японы эртний театруудын төрөл болох Но, Кабуки, Бунраку театрын тухай та хэрэг мэдэх вэ? Хөтөлбөрийнхөө төгсгөлд эдгээр Японы үндэсний театруудын онцлог хийгээд тоглолтын өрмөц арга барилын тухай хүргэх болно. Японы театруудын хамгийн их онцлог зүйл юу вэ гэхээр зэрэг эртний уламжлалт театруудаа яг тэр байсан нөхцлөөр нь яг тэр байдлаар нь хадгалж авч явдаг үзэгчдэд дэлхий дахинд энийг хүргэх онцгой бодлоготой хэрэгжүүлж байдаг нь их онцлогтой юм а гэж би боддог. За тэр дотор бол Но театрыг манай үзэгчид их сайн мэднэ. Монголд 2 удаа Но театр ирж тоглосон. Но театр бол ерөнхийдөө хамгийн анхны театр 13 дугаар зуун 14 дугаар зууны үед бий болсон гэж одоо үздэг. За тэгээд энэ театрт бол юу их чухал вэ гэхээр баг одоо маск багууд их чухал. За тэгээд хоёрдугаарт бол жүжигчний тоглолт их чухал байдаг. Одоо өөрийн гэсэн дэг жаяг сургуультай одоо эцэг нь хүүдээ дамжуулдаг тийм ээ. Ингээд уламжилж ирсэн гэр бүлийн ийм театр. Но театр бол зэн буддизмын одоо тэр чиглэлд их хамаарагддаг ийм театр л да. Хамгийн жижигхэн хүний санаанд оромгүй зүйлээр маш том санааг илэрхийлж чаддаг ийм одоо театр гэж ингэж үздэг. Дээд давхаргын үзэгчид Но театрыг илүүд үздэг ийм байсан. За тэгээд Но театрт ажилдаг жүжигчдийг онцгойлон хүндэтгдэг. Энэ театрт ажилдаг одоо дээд зэрэглэлтэй жүжигчтэй самурайн зэрэглэлд хүртэл дээш нь өргөж хамгаалдаг ийм одоо уламжлалтай. Анх Но театр үүсэхдээ бол эмэгтэйчүүдийн театр байсан. Эмэгтэй жүжигчид тоглодог байсан. За тэгээд яасан бэ гэхээр ер нь бол жүжигийн зохиол нь сүүлдээ их задгаа болсон. Но театрын тэр хүүхнүүдэд их одоо ирчүүлэх одоо татагдаж очиж одоо үздэг. Тэгээд хоорондоо ирчүүд зодон хийдэг, өмэндэг дэх энэ гэсэн ийм асуудлууд гаргадаг учраас 1629 онд энэ зарлиг гараад ерөөсөө эмэгтэйчүүдийг тоглуулах байсан байна. Жижигхэн биетэй эрэгтэй хүүхэд эмэгтэй дүрд тоглож исэн ийм баримтууд байдаг. Сүүлдээ бол бүр насанд хүрсэн эрэгтэйчүүд ч гэсэн эмэгтэйчүүдийн дүрд тоглодог болсон ийм одоо түүхтэй. Но театрын бас нэг сонин зүйл бол жүжиг бол ерөнхийдөө үндсэн 2 одоо чухал зүйлийг одоо агуулдаг байсан. Нэгдүгээрт бол бодит байдлыг дуурайх ёстой гэж үзсэн. Хоёрдугаарт бол тэр дүрийн дотоод сэтгэлийг гаргаж өгөх ёстой гэсэн ийм 2 зарчим дээр энэ Но театр бий болж ирсэн. За тэгээ Но театрын бас нэг одоо зүйл бол дохио зангаа их одоо чухал зүйлүүдийг илэрхийлдэг. Хөдөлгөөн болгон, гიშгэлт болгон, бүжиг болгон өөрийн утгаснаатай. Тэгэхээр ер нь бол тэр төсөөллийн тим театрыг бий болгож ирсэн гэж. Үзэгчид бол өөрснөө ер нь төсөөлөх ёстой. Бас нэг сонин зүйл гэвэл Но театрт тэр жүжигчний тоглолтыг их чухалд үзсэн. Тэгээд одоо дөрүүд нь болохоор 4 үндсэн баг байдаг юм байлээ. За эмгэний баг, тийм ээ, өвгөний баг ч гэдэг юм уу, эмхтэй баг,
чөтгөрийн баг ч гэдэг юм уу. Ийм үндсэн багууд байдаг. Тэгээд нууц театрт одоо үйл явдал нь юу гардаг вэ гэхээр ер нь хүний амьдралыг л тусгасан байдаг. Гэхдээ тэрийг бол дандаа ёгт утгаар нь одоо үлгэр домгийн одоо жишээн дээрч байдаг юм уу ингэж үзүүлсэн байдаг. Баатар нь одоо 2 дугаар үзэгдэл дээр бол сүнс болдог тий. Тэгэхээр маск өмсчдэг ч юм уу. За тэгээд энэ дээр бол дуу хөгжим бүжиг тийм ээ. Хөгжим бол чухал үүрэг гүйцэтгэдэг. За кабуки театр нь бол мэдээж арай доод түвшний үзэгчдэд зориулсан театр гэж ингэж үздэг байсан. Одоо бол тийм юм байхгүй л дээ. Ер нь бол түүхээр ингээд харах юм бол тэдний тоглож исэн байрна гэхэд том одоо театр биш. Тэр одоо тоглолт хийжсэн газар нь халуун усны газар ч юм уу, хоол зоогийн газар ч юм уу ингэж тоглолтоо хийдэг байсан ийм одоо түүхтэй. Баруун талд нь одоо хөгжчтэн суугаад тэгээд жүжигчдэн дотор нь одоо орж тоглодог. За тэгээд жүжигчдэн бас кимоно өмсдөг, баг өмсдөг. Тэгээд баг нь болохоор ямар юуээр илэрхийлдэг вэ гэхээр ерөөсөө тэр сэтгэлийн өнгийг л илэрхийлдэг болохоос тэр одоо дүрийг илэрхийлдэг биш. Тэгэхээр одоо инээдтэй эсвэл одоо гунигтай хүний одоо тэр дүрийг харуулсан юм баг багч жишээ нь. 17 дугаар зууны үед бий болсон кабуки театр нь уламжлалт урлагийн зарчмуудыг хадгалсан театрын чамин хэлбэр юм. 14 дугаар зуунаас өнөө хүртэл тоглогдож буй Японы эртний театр болох Но театрт дуу хөгжим зөнгөлн тоглогддог бол кабуки театр илүү хөдөлгөөн тулгуурласан тоглолтыг харуулдаг байна. Кабуки театрт урлагийн янз бүрийн төрлийг нийлүүлэн тоглодог болсноор тоглолтын шинэ арга барил тогтож, жүжигчин бүр тодорхой хөдөлгөөн байрлал бүхий хэвшмэл дүрийг бүтээдэг болжээ. Кабукийн мономане буюу бодит байдлыг дуурайх, дотоод утга санааг илэрхийлэх гэсэн хоёр гол зарчмыг баримталдаг. Бодит болон оргүй хоосны зааг дээр бүхнийг илэрхийлэх урлаг гэгддэг кабуки театр нь эртний Япон хэлээр үйл явдлыг хүрнэн өгүүлнэ. Энэ театр жүжигчдийн үг ярианы хэмнэл, хувцас, нүур бодолтын хурц додомны ялгарл, мөн тайзан дээр механик аргаар тусгай үйлдэл үзүүлдэг зэрэгээрээ онцлогтой. Будаг бол ер нь нэг л хэвийн юм будагтай шүү дээ. Тэгэхээр тэр тоглолтын гол одоо дүрийн чиг шугамыг тов ойлгох, гаргах энэ юунд бол тэр тоглож байгаа жүжигчнээс гадна тэр хажууд нь одоо дуулж уншиж байгаа тэр жүжигчд маш их үүрэгтэй байдаг. Ер нь аль альнаас нь салгахын аргагүй одоо нэг дүрийг одоо 2 хүн 3 хүн нийлж бүтээж яана л гэсэн үг шүү дээ. Кабуки театрт бол тэр жүжигчин бол олон талын авьяастай байх хэрэгтэй. Одоо өсөрч чаддаг, дуулж чаддаг, бүжиглж чаддаг тийм ээ. Одоо циркийн номруудыг одоо хийж чаддаг, сальто мальта эргэж чаддаг ч гэдэг юм уу тийм. Тэр зүйл бол өнөөдөр театрт бас их чухал. Дэлхийн одоо энэ том одоо судлаачид одоо тийм ээ театрын найруулагчид одоо ингээд судлаад тэндээс одоо тэр нөхцөл театрт байгаа тэр зүйлүүдийг одоо тэр онлын асуудлыг бол одоо холбож ингээд Евро, Азийн ийм жүжигчин гэдэг энэ асуудлыг одоо шинээр гаргаж ирж байгаа. 16 дугаар зууны сүүлчээр түгэн дэлгэрсэн Бунраку театр нь хүүрнэл дөө бүхий хүүхэлдэйн театр юм. Осакагийн Бунраку за театраас энэ театрын нэр үүссэн гэж үздэг бөгөөд аягийн шамисен гэх 3 чогц төгжмөөр тоглодог. Бунраку хүүхэлдэйн өндөр 1.1.5 м, 10 кг орчим жинтэй. Гол үдирдэн тоглуулагч хүн толгойг нь харин хоёр таслах тоглуулагч хөл гарыг нь хөдөлгөн тоглуулдаг. Японд хүүхэлдэйн урлагийг маш өндөрөөр үнэлж Бунраку театрыг оюуны болон соёлын чухал үнэт зүйл хэмээн хүндэтгдэг байна. Бунраку гэдэг театр болохоор хүүхэлдэйн театр. Тэгээ бас одоо анх гарч ирээд бол хүүхэд залуучуудад ер нь зориулсан юм театр байсан. Тэгээ ерөө явандаа бол энэ театр бол насан туршид зориулсан юм том театр болтлоо хөгжиж ирсэн. Манай хүүхэлдэйн театраас онцлогтой нэг хүүхэлдэйг 3-аас 4 хүн тоглуулдаг. Бас жижиг хэрэглэлийнх нь хүн тусдаа байдаг. Хөлийн өөр хүн, гарын өөр хүн, толгойг өөр хүн тоглуулах жишээтэй. Энэ бол бас хүүхэлдээ тоглуулах арга ажиллагааны маш онцлог хэлбэр гэж ингэж үздэг юм. За тэгээд өгүүлэгчд нь одоо хөгжимчд нь тусдаа сууж байдаг. Тэд нар нь одоо ингээд тоглодог.
явж байгаа жүжигчин бол одоо тэр маск өмсөхгүй, хар баг өмсөхгүй, хоёр барь туслах одоо жүжигчин бол битүү хар товцтой, багийг одоо өмсөөгүй жүжигчин бол их олон жил одоо зүтгэсэн ийм жүжигчин гэж одоо ойлгогддог. Ер нь ч тэгээд олон жил усан тийм жүжигчтэй бол одоо гол дүрд гэдэг юм уу одоо тоглолт тэр Google-ийг аваад явдаг тийм гол одоо жүжигчин болдог. Тэгэхээр ерөөсөө хүмүүс их сонир штэ тэр одоо нөхцөл театрч гэдэг юм уу одоо энэ театрын арга барил бол ерөөсөө тэр цаана жүжигчин авч явж байгаа гэдэг ойлголт ерөөсөө байхгүй. Тэр ерөөсөө хүн анзаардаггүй. Тэр хүүхэлдээгээс харж яадаг. Хүүхэлдээгийн бүх юм одоо хөдөлж яадаг. Гар, хөл, ам, нүд тийм ээ. Сормос, хөмсөг энэ тэр бүгд одоо хөдөлж яадаг. Хүний одоо хэмжээний 4-3-ын ийм хэмжээтэй ийм том хүүхэлдээ. За тэгээ хажууд нь бас байгаа тэр хөгжимчд тэгээд одоо дууч одоо тэр хөгжмөө тоглоод дуулдаг. Тэгэхээр тэр дуун дотор бол одоо дүрийн одоо тэр ялгааг гаргаж ирдэг одоо олон янзын дүрүүд байгаа. Хүүхэлдэйг бол жүжигчин ингээ аваад явдаг, 3 жүжигчин ингээ тоглолдог. Энэ одоо арга барил бол бас одоо сүүлдээ Европын театрт айгүйх ашиглагддаг болсон. Хар маскыг одоо аваад туслах одоо дүрүүд нь одоо Европын театрт бол одоо туслах дүрүүдэд одоо жижиг хэрэглийн зөөгөөд өгдөг ч юм уу тийм зүйлүүдийг одоо бас их ашигладаг болсон байлаа. Европынхч бай одоо дорны одоо Япон хятадын театрын тэр арга барилыг бол одоо бүгдээрээ судалж гин тэгээд одоо театрыг хөгжүүлэхэд их чухал үүрэгтэй ийм театр байна л гэж ойлгосон. Кабуки, Бунраку зэрэг театрууд нь ЮНЕСКОгийн хүн төрөлхтний утга соёл аман өвийн шилдэг дээдсийг тунхаглах хөтөлбөрт багтсан байдаг. Урлаг гэдэг ариун гэгээн ертөнцид таны мэлми сонрыг мэлаасан гэдэгт итгэлтэй байна. Соёл эрдэнэ хөтөлбөрийн эх 7 хоногийн дугаараар иргэн уулзцгаая.